Гэтэл эдийн засаг хүнд энэ үед энэ хэмжээний мөнгө Монгол улсад байхгүй учраас гадаадын тусламжаар шинэ төв цэвэрлэх байгууламжтай болохоор ажлын хэсгүүд ажиллаж эхэллээ. 500 мянган хүн амтай Улаанбаатар хотод зориулагдсан төв цэвэрлэх байгууламжийг одоо 1.2 сая хүн амтай хот ашиглаж байгаагаас ачааллаа дийлэхгүй болж зөвхөн сонгоны арханд дүүргийн иргэд бус нийслэлчүүд бохороор амсгалж байна. Энэ үл зөвхөн өмхий үнэр үнэртэх асуудал огт биш. Энэ үнрээр дамжиж иргэд хор төвцөөр амсгалж эрүүл мэндээрээ хохирч байна. Тэгвэл шинчлэн гэж хэд хэдэн засгийн газар дамжиж яригдж байгаа шин төв цэвэрлэх байгууламжтай болохоор нийслэл хот болон засгийн газрыг төлөөж хоёр ажлын хэсэг байгуулагджээ. Шин төв цэвэрлэх байгууламжтай болоход 600 гаруй тэрбум төгрөг хэрэгтэй. Энэ мөнгө эдийн засаг нь хямарсан Монгол улсын төсөвт байхгүй учраас гадны улсын хөнгөлтэй зээл тусламжаар барина. Хэд хэдэн улс хөрөнгө оруулалт хийх саналаа ирүүлсэн. Одоо хот засгийн газар хоёр ойлголцох асуудал үлджээ. Нийслэлийн засгийн газар хоёр бол одоо хөрөнгө оруулагч тал дээр одоо тохиролцох хэрэгтэй байгаа. Тэгэхээр нийслэл Францын засгийн газрын зээлийг илүү одоо сонирхож байх шиг байна. За засгийн газар болохоор зэрэг Туркийн концессийн гэрээгээр илүү сонирхож байх шиг байгаа юм. Гол нь үйлдэл маань 3 жилийн хугацаанд баригдана. Тэгэхээр 3 жилийн хугацаанд бид нэгэд үнэртэйгээ байгаадаж болохгүй те. Тийм учраас нь 3 жилийн хугацаанд төр хугацаанд үнэрийг дарах ажлыг бол зайлшгүй хийх шаардлагатай байна. За 5 жил гаруй хоригдлагдсан 400 мянган метр одоо куб хэмжээний лаг байж байгаа. Тэгэхээр энэ лагийг бол одоо устгах шаардлагатай байгаа л да. Шин төв цэвэрлэх байгууламжийн ажил 2016 оны 4-р сараас эхлэж 3 жилийн хугацаанд баригдаж дуусах төлөвлөгөө байна. Төв цэвэрлэх байгууламжтай болох нэг ажлын хэсгийг Эрдэнчимэг гишүүн ахалж, мөнгө сонгоны арханд дүүргээ сонгогдсон улсын хурлын гишүүн Тэрвэж Давг Сумья Базар нарч дэмжиж ажиллаж байгааг мэдээсэ. Гэтэл шин төв цэвэрлэх байгууламжтай болох асуудлыг сонгоны арханы гишүүд цаашлаад эрх баригч намын сонгуулийн шоу болгоод дуусгахгүй. Сонгуультай зэрэгцэж эхэлсэн ажил гацдаг муу жишг олон бий. Тэгвэл төв цэвэрлэх байгууламжийг яралтай барих шаардлага бий. Үүнийг сонгуулиас ялгаж салгаж ойлгох хэрэгтэй гэж ажлын хэсгийн ахлагч нь ийхүү мэдээллээ. ТВС Медиант Бацрын Ариун Болт мэдээллээ. Буян тухайн нэг хороолол